Миний нэр болд. Би бол эмээгийн хайртай хүү. Тэр үед дэлхий том, амьдрал энгийн, бас аз жаргалтай санагддаг байлаа. Одоо би мазаалаа. Манай дэлхийд ердөө 50 ширхэг л бид үлдсэн. Би ганцаараа үлдсэн юм шиг санагддаг. Сүргээ аврахын төлөө би бүхнийг хийж байна. Харин ганцаараа энэ бүхнийг хийхэд хэцүү байна. Өөрчлөлт авчрахын төлөө бүхнээ зориулж байгаа ч. Ганцаар алхах энэ зам хичнээн урт нам гүн болохыг би мэдэрч байна. Гэхдээ би ганцаараа биш байжээ. Стартап терминалыг би олсон. Би тэндээс хамтрагчаа олж улам олуулаа болсон. Би өөрийгөө өөрчилсөн, би амьдралын хэв маягаа олсон. Gold's Gym надад эрүүл амьдралын хэв маягийг бэлгэлсэн. Харин кафе бинэ бол надад эрч хүч бэлэглэгч. Стартап терминал хамтдаа илүү хүчтэй.